Ердөө хөтөлбөрийнхөө дараагийн хэсэгт 6 настай хүүхдийн сургуульд бэлтгэгдсэн байдал хангалтгүй байгаа тухай. Хөтөлмөр эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн 60% нь санхүү нийгмийн салбарт ажиллаж байгааг, Монгол орны 33 байршилд усан цахилгаан станц байгуулах боломжтой зэрэг бусад одоо мэдээллүүдийг үзүүлэхээр бэлтгэлээ. Улсын хурал Ди парламент төслийг хэрэгжүүлж эхлээд байна. Төслийн талаар олон нийтэд танилцуулах уулзалт өнөөдөр төрийн ордонд боллоо. Тухайн төслийг хэрэгжүүлснээр цахим парламентыг хөгжүүлэх шин эрин үе эхэлж байгааг улсын хурлын удирдлага тайлбарлаж байна. Ди парламент төслийн зорилго нь хууль тогтоох үйл ажиллагаанд цахимаар дамжуулан ард түмний сандыг тусгах оролцоог нь хангахад чиглэж байна. За өөрөөр хэлбэл ард түмэн засаглах үндсэн хуулийн үзэл санааг хэрэгжүүлэх, ардчлалын зарчмыг бүрэн хэрэгжүүлэх явдал гэж улсын хурлын дарга Зандан Шатар тайлбарлаж байна. За Ди парламентын төслийн маань тэгэхээр гол нэгдэх зорилго бол хууль тогтоох үйл ажиллагаанд ард иргэдийнхээ оролцоог хангах нь. Хууль боловсруулахад хүртэл саналыг нь авдаг болно гэсэн юм шүү. Өргөн мэдүүлж байгаа, өргөн мэдүүлсэн хилцэгдэж байгаа бүх шатанд ард түмний дуу хоолойг сонсож байна гэсэн үг. Тэгэхээр заавал гудамжинд жагсаад цуглаж дуу хоолойгоо төр төргөх биш, харин энэ цахим системээр дамжуулан төрд парламентта ард иргэд сонгогчд маань дуу хоолойгоо өргөдөг ийм системийг үрдүүлж байна. Дамуу хоёрдугаар тэнд бол өргөл гомдлыг захимаар авдаг энэ системийг бий болгож байна гэсэн үг. За иргэд аливаа хуулийн төсөлд саналаа тусах боломжийг бүрдүүлнэ. Мөн олон нийт захимаар дамжуулан санал асуулгад оролцсон. Улсын хурлын баталсан альч хууль төрийн мэдээлэл сэтгүүл дэвлэгдсэнээр хүчин төгөлдөр болдог. Цаашид Ди парламент тохимол твэлсэн нөхцөл хүчин төгөлдөр үйлчилж эхэлнэ. За бас хуулийн төслийн хилцүүлгийн явцтай холбогдох бүхэл мэдээллийг цахимаар дамжуулан олон нийтэд хүргэнэ гэсэн тайлбарыг улсын хурлын удирдлага өгч байна. За Ди парламент төслийн талаар орон нутгийн зарим иргэн цахимаар дамжуулан саналаа хэллээ. Энэ аппликейшн маань болохоор залуус бидэнд олон иргэдэд саналаа өгөхөд илүү хялбар болж, мөн хуулийн талаарх мэдээллийг мэдэж авч хилцүүлэг хийхэд нээлттэй болж байгаамаа. За манай сумын ахмадууд ахмадуудын нийт 60% нь бол энэ ухаалаг гаруулсан ашиглаж захин мэдээлэлээр харилцдаг байгаа. Тэгээд энэ их хурлын чуулганы төсөл боловсруулах үйл ажиллагаанд манай ахмадууд хүртэл идэвхтэй оролцох юм гэж би талархан хүлээн авч байна. Хуулийн төсөл одоо санал гомдолд одоо энэ цахимаар явж байгаа даа. Иргэдийн дуу хоолойг одоо хуучин цаасаар өгдөг байсан бол одоо үед одоо шууд өөрийн биеэр засгийн газар болон яамд улсын их хурлын гишүүдтэй ингээд хөрвүүлж байгаа даа. Өргөх болсон та ингээд баяртай байна. Цаашид Ди парламент төслийг улам боловсронгуй болгоно, иргэдийн цахимаар илгээсэн саналуудад дүгнэлт хийх бусад боломжийг бий болгоно гэж улсын хурлын удирдлага үздэг. Улсын хурл зөвшөөрлийн тухай